За үзэгч та бүхэндээ энэ амралтын өдрийн мэнд хүргэе. За цаг үе бас сэдв ярилцлага эхэлж байна. За өнөөдрийн манай зочноор Монгол Сувхан ухааны Monocle Academy-ийн тэргүүн доктор Зулаагийн Баттотхон оролцож байна. За үзэгчтэй өмнөөс танд энэ өдрийн мэнд хүргэе. За та бүхэнд бол нийт үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. А тэгэхээр та бид хоёрын одоо ярилцж байгаа энэ цаг мөч бол их онцлогтой. За өөрөөр хэлэх юм бол энэ эдийн засгийн хямрал, за түүнээс үүдэлтэй одоо засаглалын хямрал, нийгмийн хямрал юу гэдгийг их олон хямралууд үргэлжилсэн. Яг үүндээ бол ард түмэн нэг тийм одоо улс орон маань тэр хаашаа явах зүг чигээ одоо их тодорхойгүй тийм нөхцөл байдалд олж л та. Тэгэхээр яг өнөөдрийн энэ цаг үеийг та судлаач хүний хувьд юу гэж харж байна вэ? Энэ яг өнөөдрийн нөхцөл байдлыг товчор тодорхойл. Тий. Ер нь бол бид нар социализмын 70 жил болвол социализмын материал техникийн бааз байгуулах гэж байна гээд харах зүгтээ зорих одоо зүйлтэй хүрэх цэгтээ нэг юм тодорхой явсан шүү дээ, тий? Буруу зөв нь хамаагүй. Дараа нь 90 оноос хойш өнөөдрийг хүртэл манай монголчууд бид нар арчилсан нийгмийг байгуулах гэж байна, арчлыг тогтоох гэж байна гээд бас нэг харах зүгтээ бас нэг хүрэх цэгтээ зорилготой чиглэлтэй юм руу явж ирсэн. За одоо сүүлийн хэдэн жилийн амьдралаас бол нөгөө итгэж явсан зах зээл нь байхгүй, худлаа болохыг ойлгочлоо. Нөгөө итгэж явсан мөрөөдж явсан арчил нь байхгүй, худлаа гэдгийг ойлгочлоо. Тэгээд нөгөө бизнес нь дампуурчлаа, эдийн засаг мөнгө санхүүн дампуурчлаа. Тэрийгэ дагаад одоо нөгөө нийгэмд нэг жаахан өндөж ирж исэн бусад салбарууд нь бүгд ийм дампуурлын байдалд орчлоо шүү дээ, тийм. Тэгээд ерөнхийдөө Монголын 3 сая ард хүн бол нэг тийм ирээдүйд итгэх итгэлгүй, хонглын үзүүрт харах гэрэлгүй, юунд зүтгээд юунд хаана хүрэх гэдэг ийм тодорхойг болчоор хүн их тийм урамгүй болно гэдэг юм уу та, тийм. Нэг тийм урам зориггүй л болд юм байна л да. Одоо яг ард хүн үндэснэрээ нэг тийм урам зориггүй байж байгаа. Тийм юмыг л би сүүлийн үед их хүчтэй мэдрээд байна. Ямар ч салбарын, ямар ч хүнтэй уулзахад л нэг тийм ирээдүйд итгэх итгэлгүй, гунцсан, гунсан, тэгээд нэг тийм эргэлдсэн, итгэл алдарсан, тэгээд нэг ийм тодорхой зориг байхгүй, хүрэх цэг оргил байхгүй. Нэг юм яахаа мэдхэв байдсан. Тэгээд нэг ингээд нэг ботго дором нэг гоцаа төрөөл эргэжээдэг шиг нэг тийм өдр сарыг өнгөрөөгөөд эргэлдэж ятсан. Нэг тийм байдал сүүлийн хэдэн сар, ялангуяа энэ 15 оны хавраас хойш энэ эдийн засгийн хямрал бүр хүчтэй болсноос хойш хүчтэй ажиглагдж байна. Би бол нийгэм олны дунд явж байгаа. Сая одоо Баруун Алтай, Баруун аймгуудаар бүр малчтын гэр хотоор яваад ингээд лекц уншаад сонгигэрлэх ажил хийгээд ирэхдээ одоо ерөөсөө бүр тийм мэдрэгдэж байна. Тэгэхээр бүр баруун хязгаарын малчин айлд малчин хүний сэтгэл зүрхэнд энэ очицсан байна гэдэг чинь энэ нийгмийг хамарцсан юм болоод л гэж харж байна л да. Энэ яг юунаас юутай холбоотой вэ? Өөрөөр хэлэх юм бол улс орон одоо үнэхээр тэр одоо тэнд хүрэх ёстой одоо хүмүүсийн үнд цэвэл юу байдгийг, нийгмийн хувьд алсын харааны юу байдгийг тэр болгоо өнөдр тодорхойгүйгээс болсон уу? Эсвэл тий, ерөөсөө л одоо энэ эдийн засаг хямарсан, санхүү мөнгө байхгүй болсон, бизнес зогсож байна гэдэг талаас харах, ганцхан харах бол дэндүү явцсан байна. Дэндүү тойшрамтгай байна. Мөнгө санхүү байлаа, тодорхой хэмжээнд байлаа. Одоо өнөөдрийг бодоход бас байлглаа, тий. Тэгээд өнөөдөр ч гэсэн одоо Чингис хааны нэрийг бариад янз янзын бонд монд гаргаад үр зээлийг мөнчгээр нь тавиал авчраад ард түмний нуруунд дэр үр зээл оолоо л байна. Тэглээгээд мөнгө байлаа гэд юу ч шийдсэнгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө мөнгө байгаад шийдэх нэг хэрэг, ухаан байгаад шийдэх нэг хэрэг. Мас асар бага мөнгөөр ухаан байвал олон зүйлийг шийдэж болох байхгүй. А гэтэл асар их мөнгө байгаад ухаан байхгүй хүмүүс юу ч шийдэж чадахгүй, улс орныг илгээр нь мүлхүүлдэг тод шиг энэ байна л да. Тэгээ би өөр одоо нэлээд олон лекц, нэлээд олон нэвтрүүлэг дамжуулаад би энэ монголчуудад хэлээл байгаа. Энэ саарл ордон дотор ч нь тэр барууны орнуудад, тэр дэлхийд алдартай их сургуулиудад, хүн болгоны очи сурдгүй их сургуулиудад сураад ирсэн өөрийгөө мундаг барууны боловсралтай мэдлэгтэй гэж гайхуулаад байгаа хүмүүс хэдэн зуугаараа шавд суучхаад өнөөдөр Монголд 3 сая хүн амтай, энэ их газар нутгатай, энэ их баялагтай, энэ их амьдрах чадвартай, энэ их малтай ард түмнийг ийм ядан амьдруулж шээ. Тэгэхэд Чингис хаан ганц дээд сургууль, ганц дунд сургууль, ганц цэцэрлэгдэж сураагүй. Тэгээд тэр хүн дэлхийг яаж хөштгөж чадчихсан. Тэгэхээр ямар баг мөнгөөр ухаан байвал их зүйлийг шийдэж болдог. А харин ямар их мөнгө байгаад ухаан байхгүй л юг шийдэж чаддгүй илгээр нэвтүүлж болдгийн тод жишээ энэ явж байгаа юм да. Тэр нөгөө их баруунд одоо боловсрал эзэмшсэн, за энэ зах зээлийг одоо үнэхээр жинхэнэ утгаар нь судалсан гэдэг. Тэр хүмүүс маань уг нь бол одоо Монголын шилдэг хөвгүүд л өнөөдөр улс орныг удирдах байгаа гэж бид хардаг. А тэр хүмүүс эсвэл тэр хүмүүсийн одоо сурсан тэр сургаалт нь байна уу? А эсвэл тэр тогтолцоонд өөрөөр хэлэх юм бол одоо тэр хувь хүн улс орны хөгжүүлэх одоо асар их хүсэл тэмүүлэлтэй байгаад ч нөгөө тогтолцоо нь одоо буруу ал тэнтэн эрэг шурган болоод эргэлдээд явчихдаг. Аа аль аль нь байдгийн юм шиг байгаа юм. Би одоо 21 дүгээр зууны боолчлогдсон дэлхий ба Монгол аврал гэдэг ном бичиж байна.
Тэгээ энийг бас дэлхийд баруунд өгөх гээд ингээд ажиллаж байна. Тэгээ үнэхээр хүн төрөлхтөн бол ганц эдийн засгийн алуур санхүүгийн алуур төртөд эдийн засаг санхүүгээр алагдцсан биш вэ? Алуулцсан биш вэ? Ерөөсөө энэ эдийн засаг санхүүгийн алуураас өмнө хамгийн эхэлж хүн төрөлхтнийг ийм боол болгож авах, ингэж доройтуулж авах, харчаагүй болгож авахын тулд бол энэ оюун санааны болцлыг хэрэгжүүлсэн байна. Тэгээ энэ оюун санааны болцол болцол дотроо мэдлэгийн болцол сэтгэхүйн материалчлалын болцол зүүн билгийн болцол гэдэг юм их бол маш хүчтэй хийсэн байна л да. Тэгээ одоо энэ дэлхийд дээр сүүлийн одоо Чингис хаанаас хойш хэрэгжүүлж ирсэн энэ муухай одоо далд болцлын бодлогууд тэгээ энийг энэ болцлоо хэрэгжүүлэхийн тулд нэвтрүүлсэн чи тэр тогтолцоонууд. Энийг л би одоо сүүлүүд их тод харж эхэлж байна. Тэгэхээр зэрэг одоо ерөөсөө тэр Чингис хаанаас хойш 1229 оноос хойш энэ еврейчүүд тэр Сион гэдэг хэдэн нөхдүүд нийлж байгаа л тэгээл энэ дэлхийг боолчлохын тулд улс төрд нь ямар тогтолцоо оруулах юм, төрд нь ямар тогтолцоо оруулах юм, засаглалд нь ямар тогтолцоо, эдийн засаг, нийгэмд нь, боловсрол, оюун санаанд нь, мэдлэгт нь ямар тогтолцоо оруулах юм гэх бүр хэлцэж хагаад энэ өнөөдрийн энэ засаж болохгүй байгаа тогтолцоогоор нь л өөрчлөхгүй бол зас хэн ч ороод тэрлүү засаж болохгүй байгаа энэ муухай юм хийцэн байгаа байхгүй. Тэгээ 800 жил хэрэгжүүлээ ирсэн. Тэгээ энэ Цаарл ордон дотор сууж байгаа Монголын өндөр албан тушаалуудыг излээ сууц энэ ус учи өөрсдөө Харвард, Кембриж хаанч төгссөн гэдэг. Төгслөөгээд гавья байхгүй. Ягаад гэвэл тэдний тогтолцоо. Тэр аймар хүмүүсийн 800 жил хэрэгжүүлсэн тогтолцоо. Тэрэн дээр би усан Луврийн аргыг эдэр заалгачаад ирсэн. Ловдгийн эрдмийг заалгачаад ирсэн. Хулуурдах, ховдоглох ухааныг заалгачаад ирсэн хүмүүс чинь застдаг, төвшдөгдөг, сайн сайхан болгодог заалгаагүй ирсэн. Угаасаа энэ тогтолцоо нь өөрөө лөөрддөг, ховдголдог, иддэг, шундаг тогтолцоо болохоос биш, застдаг, төвшдөгдөг, сайн сайхан болгодог бас тогтолцоо биш. Ингээд тогтолцоон ч тийм тогтолцоо сурсан заалгасан хүмүүс нь ч тийм эрдэм ухаан заалгачаад ирж байгаа болохоор энэ чинь Монголыг энээс аврах хүсэл алга ба штэ эднэрт. Хүсэл байгаа бол Монголын одоо ээжийн охтууд аавын хүүгүүд эднэраар хязгаарлагдахгүй шүү. Энэ өчнөө сайхан өөрөөр хараад өөрөөр гарц гаргалгаа олоод сууж байгаа хүмүүс байна. Дуудаад уулзалт, үндэсний хэмжээний чуулган уулзалт хий. Тэгээ санах хүн болгонд байгаа санаа оноо гаргаад ир. Нэгтгэж байгаа тэндээс хамгийн шалгарсан Монголын өнөөгийн нөхцөлд хамгийн таархуудыг аваад тэгээд энийгэ бодлого болго хэрэгжүүлээд явъя гэвэл уг нь хийх хүн арга болдог, хийх хүн шалтгаан болдог гэж. Хийгээд сэтгэл өөрлөх юм бол хийх боломжууд байна. Яагаад өдрөөс өдөрт нуруу унж байгаа энэ барууны болцлын тогтолцоог өнөөдөр Монголд авчирч арчлын зам мөр гэж хутлаа итгүүлээ тархиугаад хутлаа хэрэгжүүлэх гэж зүтгэж байгаа юм бэ? Боол арчлын биш, болчлын тогтолцоо хэрэгжээд шүү дээ. Та бид хоёр өнөөдөр боол. Та бид хоёр мэдлэгээрээ болчлогдсон. Сэтгүүгээрээ болчлогдсон. Зүм бидрэмж, оюун билэг, энэ тархи ухаан бүх юмараа болчлогдсон. Энүүгээрээ болчлогчоор хүн чинь зүгээр л зомби болчих тийм ээ. Зомби болсон хүнийг дараа нь мөнгө, доллар, эд материал, хаус, машин, хуц хунар, хоол хүнсээр болчлох бол бүр амархан байт юм. Тэгээд тэр юмаар нь болчлоод ирэх цаг тэрийг атгадаг юм нь доллар. Тэгэл доллараар барьчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бол 800 жилийн болцлын еврейчүүдийн хэрэгжүүлсэн болцлын тогтолцоон дотор өнөөдөр соёлтой, хэрэггүй, хумсгүй одоо нэг боловсон ажлын 8 цаг ажилладаг юм болоод л болцсон сууч шин. Яг хоо дэлхийн нийтээр яг өнөөдөр энэ асуудлыг бас ярьж лээ. Их олон ном зохиолууд ч гэсэн гарч ийн одоо цөөхөн хэдэн гэр бүл эрх мэдлээ тогтоохын тулд за нэг үндэстэн одоо бусдыг одоо баялагийг нь сорохын тулд гээл маш олон онлууд энэ зүйлүүд ингээд ярьж байна. А тэгээд бид нар ер нь нөгөө талаас ер нь Монгол ер нь тэгээд дангаараа одоо яваад хайчих юм бэ гэдгийг бас сургуулж тавьдаг шүү дээ. Тэгээд яах хэвээ. Одоо жишээ нь Скандинави орнууд өөрсдөө арга замыг хөөчлөө шүү дээ. Өөрсдөө арт түмнийг тодорхой төвшөнд хүнлэг инэрэнгүй нийгэмд амьдруулад болж байна. Тэ? А өнөөдөр Латин Америк орнууд Америкийг аль хэдийн эсэргүүцээд өөрсдөө замаар явсан. Тэр явсан мундаг уугач авсаас ихсүүлээд ерөөлөгч нарыг эднэр цуулаад хороогоод одоо дусч дээ. Тэгсэн ч гэсэн залгамжлагчд нь гарч ирээд өөрсдөөх нь замаар явж байна. Ард түмнээ одоо сайн сайхан зам руу хөтлөж чадчих. Жишээ нь Бразилийн ерөөлөгч бол 2000-аас 2008 онд 8 жилийн дотор өөрийнхөө улсын 20 сая ажил хүчүүдийг ажилтаа болгосон байхгүй. Болж шít. Болж байна. А жишээ нь өнөөдөр одоо хичнээн дэлхийн ертөнциос хязгаарлагдсан ч гэсэн тийм хязгаарлагдмал бай гэж хэлэхгүй байгаа. Гэхдээ тодорхой хэмжээгээр дэлхийн ертөнцийн нээлттэй харилцаа холбоотой байх ёстой. Тэгтэл хойд солонгос одоо бас тодорхой хэмжээгээр ингээл өөрийгөө хин ч яаж чадахгүй шүү дээ. Цүмэн зэвсгээ туршаал өөрийнхөө улс орныг хамгаалах гадны дайралтаас хамгаалаад болчихвол байна. Тэр ерөөсө болохгүй юм алга байна те. А мэдээж арт түмэн бол бас тодорхой хэмжээгээр зовж байгаа нь үнэн. Тэгтээ трийгээ сайжруулах цаг тэр зэвсэг техникийн улс орныхаа аюулгүй байдлыг хангацны дараа арт түмний үүдэн татах юм бас байгаа л байлгүй те. Гэх мэтлэн
хүн одоо бол тэгэл арабын улс үндэснүүд жишээ нь одоо ливийн өдөртөгч байсан Каддафи хорондоо Каддафи Каддафи бол ямар том социалист нийгмийг тэр хүн тэр улс орондоо байгуулсан ард түмнээ ямар боловсралгүй эрүүл үн төлбөргүй эрүүл мэндийн үйлчлэг үн төлбөргүй боловсрал бүх юмар үйлчлэгээс гадна дундаж ажилтны цалин $850 хүрсэн төрсөн хүүхдэд $120,000 шууд өгдөг ямар том социализм хүнлэг арч энэрнгүй нийгмийг байгуулж чадсан. Тэгэл өнөөдөр дахиад нөгөө Америкчууд устгахчлаа штэ тий. А тэгээ өнөөдөр Ливи ард түмэн тэр үед бол дарангуйлагчийг алчлаа гэж баярлж байсан бол өнөөдөр үндэснийхээ том удирдахчийг бид нар хороочжээ гэд гаслаа сууж байна. Энийг дэлхийн нийтэр бид нар харж л байна. Тэгэхээр энэ одоо бид нар өөрийнхөө замналыг хайх хэрэгтэй байхгүй юу? Энэ 3 сая ард түмэн бол ард түмэн. Мууд сайн ч ард түмэн. Энэ ард түмэн өөрийнхөө замаар явах хэрэгтэй. Хэрвээ тийм ирэх байхгүй бол энэ дэлхий глобалчил гэж солиорох хэрэг байхгүй. Бид нар 3 сая ард түмэн өөрсдөө замыг сонгоод нөгөө хүний ирэхээр жарахаар өөрөө ирэхээр зов. Бид нар сүүлийн 800 жил хүний ирэхээр зовлоо. Шашны ирэхээр нэг хэсэг зовлоо. Манжин ирэхээр нэг хэсэг зовлоо. Хятадын гамданы ирэхээр нэг хэсэг зовлоо. Оросын ирэхээр 70 жил зовлоо. Өнөөдөр Америкийн ирэхээр өнөөдөр бид нар долларын ирэхээр 25 жил зовоод цаашаа хэдий хүртэл зовхонч тодорхойгүй сууж байна. Тэгэхээр бид нар энэ хорвоо зовх гэж ирдэггүй байхгүй. Хүн сайн сайхан амьдрах гэж өөдөл дэвших гэж тийм ээ үр өдмө үлдээх гэж улс орноо хамаарах гэж хойч үедээ энэ улс орон шиг улс орныг өөх гэж гэрэл гэгээтэй зорилгыг тавьж хүн энэ дэлхийд ирдэг. Тэгээд яа гэх энэ амьдрал чинь там зовлон болчихор хүмүүс одоо яах юм бэ? Одоо сүүлийн үед амиа хорлолт ихсчлээ шүү нийгэмд. Яах юм? Өр зээлтэй байна. Нийгмийн асуудалтай байна. Тэгээ энэ нийгэм чинь өөрөө хүнийг гемт хэрэгээс авардаг, муу мухайгаас авардаг, сэргийлдэг, хамгаалдаг нийгэм биш. Тэрлүү түлхдэг, авиачдаг. Хүн зүгээр л явж байгаа л гемт хэрэгтэй болчих. Ийм сонин тогтолцоо. Тэгээ эн чинь одоо нийгмийн амьдралын салбарт байгаа сэхэлэг, оюунлаг, ухаалаг бүх хүмүүс тогтолцоог нь өөрчлөхгүй болохгүй гэдэг байгаа. Энэ нийгэм оронгороо биш байхгүй. Энэ нийгэм гэж хэлэхэд хэцүү зүйл. Сэг сүг болцсон зүйл. Энэ оронгороо биш. Тэгээд одоо саяхан тэр болсрлын 100 чухал сэдв гэдгээр болсрлын сэдв хөндөгдөд болсрлын хүмүүс ярьж ээ л да. Тэн дотор тэр болсрлын яамны яриад сайдын яриа сууж байгаа тэр сэтгүүлч рүү уурлаа, загнаж байгаа, аашилж байгаа. Бүгэм ярьж байгаа юм хум нэр үнэхээр яана энэ хүнийг өөрчлөхгүй бол би хэлээд байгаа мөн олон ч нэвтрүүлэг лекц дамжуулж хэлж хүнээ засахгүй бол юу ч засагдахгүй хүнээ засчвал засагдсан хүн чинь ойр орчин улс орон гэр охин амьдрал бүх юма засаа явчихдаг. Тэгэхээр энэ Монголын төр засагт Монголын ард түмэнд өнөөдөр өөрийн гэсэн сонголт хэрэгтэй. Өөрийн хөгжлийнхөө замыг өөрөө сонгох тэр эрхчлөө хэрэгтэй. Бид нар яагаад Америкийн тулгсан замаар яваад байгаа юм? Яагаад долларын тулгсан замаар яваад байгаа юм? Яагаад эдийн засгийн алуурчид, санхүүгийн алуурчдын тулгсан замаар яваад байгаа юм? Яагаад оюун санааны болчил хийдсэн хүмүүсийн замаар яваад байгаа юм? Үгүй мэдлээ, мэдсэн бол бид нар зөв замаа өөрсдөө олох ёстой шүү дээ. Сонгох хэрэгтэй байх ёстой. Аа тогтолцоо гэснээс яг өнөөдөр ингээд нөгөө ард түмэн бас өөрсдөө ингээд 76 хүнээс сонгодог. А 76 хүнээс сонгочоод дараа нь одоо 4 жил нөгөө 76-аа одоо занаал зүхгүй аль за ингээл мууг ин гайхаал суугаад иддик. А яг үндэ бол ямар ард түмэн бэ? Тим төр байдгаа л гэж байдаг. Өөрсдийнхөө төлөөллөө тусгал нь л одоо тэр шийдвэр гаргачихд болчиход байна. Тэр парламент болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө ард түмэн өнөөдөр бас болохгүй бүтэхгүй алганыг нөгөө за энэ төр засгал гэж суугаад иддик. Гэтэл хүнээ хөгжүүлэх гэж та хэллээ. Тэр хүнээ хөгжүүлэх тал дээр ер нь яах хэвтэй юм бэ? Хүмүүс өөрсдөө одоо энэ дээр хөгжих гэж. Жишээ нь юм байхгүй юу? Монгол улсын ерөнхийлөгчөөр Илбэгд орж гэдэг хүн суулаа. Жишээ нь за очир батыг багван дээр солилоо. Багвандыг энхөө ирээр солилоо. Энхөө ирийг Илбэгд оржор солилоо. Одоо Илбэгд орж хинээр солил. Яг нэг стандартаар бэлтдсэн. Нэг ижил оюун сэтгүүтэй болсон. Нэг ижил мэдлэгтэй болсон. Нэг ижил зүрх сэтгэлтэй болсон. Энэ хүн тоосох болсон. Хүн робот, хүн зомби болсон хүмүүсийг саяг солисон. Хідэн тэр бумыг солисон. Энэ өөрчлөгдөхгүй байхгүй юу? Тэгэхээр Илбэгд оржиг шал өөр үндэснийхээ ирэх ашигын төлөө зорддог заа юу ард түмнийхээ сайн сайхны төлөө зорддог тэмүүлдэг тийм өөр стандарттай хүмээр солихгүй бол эн чинь явахгүй шүү дээ явахгүй байх тий. За тэгээ цаашаагаар ерөхийн сайхан бэлгий өөр хідэнч тэр бум одоо энийг солиод ийм ижилхэн стандартаар бэлтгэгдсэн ийм ижилхэн үзэл бодолтой ийм ижилхэн мэдлэг оюунтай ийм хүмүүсээр солиод энэ явахгүй байхгүй. Сүүлийн 20 хэдэн жил одоо улс төрөөс гараагүй яг тийм тогоо дотор байсан эргэлтдсэн одоо хинээр нь цолоод жишээний сайд дарга нарыг одоо хинээр цолоод зүгээр л намтраа байжулж штт одоо их хурлын гишүүн байсан тедэс тед донд тедэс тед донд тим юмны сайдэр суус Монголын төлөө юу хийж байгаа юу ч хийсэнгүй штт хийхгүй байх хийхгүй байгаагийн баталгаа нь намайг бодвол үгүйсгэж чинь гэж хэлэх байх хийхгүй байгаагийн баталгаа нь Монгол улс илгэр хэвтээд штт
эднэр хөгжүүлэл байдаг, том юм яриа л байдаг, том мөнгө яриа л байдаг, улсын төсөв нэгсэл байдаг. Тэгэл зардал нь төрийнх нь зардал ихсэл байдаг. Монгол ус илгэр хөвтэй л байдаг, ард түмэн зомбол байдаг. Тэгэхээр нөгөө фейсбүк дээр гарцсан байсан шүү дээ. Гур энэ их газар нутгатай, энэ их цөөхөн хамтаа, энэ их малтай баялагтай энэ ард түмнийг ийм ядуу амьдруулна гэдэг. Мөн ч том ухаана гэж. Нэрээ мөн ч том ухаан байхгүй юу? Мөн ч том ухаан. Тэгэхээр зэрэг энэ чинь бол одоо хядтын шорон төмөн хүнийг сайхан амьдруулахтай, хоолтой, устай, амттай амьдруулахын хажууд бол энэ чинь зүгээр би хэлжсэн, би өмнө бас нэг нэвтрүүлэгт оролцсон. Тэр бол одоо интеграл дифференциал тэгштгэл бодож байгаатай адилхан хүнд ажил. Хаим манай 3 сая ард түмнийг сайхан амьдруулах гэдэг бол зүгээр дөрвөн арга, арифметикийн дөрвөн арга үйлдэл واخгүй. Ийм л юм хийж чадахгүй. Тийм амархан гэж үү? Үтэхгүй байдгийн. Хийш. Одоо тэгээд за энэ хэдийг бүгд нэг стандарт их гэдэг одоо шинэ хүнээр солилоо гэж бат. Та тухайлбал одоо хэн байх юм бэ? Хэнийг сонгох юм бэ? Яг одоогор бол сүүлийн 25 жил монголчууд чинь долларын араас орцсон. Долларт нүдээ ухаас өхөөс буцахгүй, нүдээ ч ухаад өгч जैन. Одоо биеч дэвсээд өгч जैन. Албан тушаалаач худалдаад өгч जैन. Ингээд одоо эн чинь бол одоо жишээ нь би сая улс төр бас энэ Монголыг өөрчлөх юм бодоол байна л да. Тэгэл одоо сая хэд хэдэн хүнтэй уулзаал одоо нийлээ нэгдээ хүч оюунаа нэгтгэх үйл эргээ нэгтгэх Монголын төлөө зүтгэе гэл юм гэхэд бүгдээрээ л заа хийчих. Яг бүгдээрээ нийлээд уулзихд уулзах байхгүй. Нөгөө Монголын нөгөө Монголын төлөө ярьдаг, хэлдэг, шудраг, дүр төрх эсэгдэг тэр болсооч бүгд байхгүй. Наана бол одоо бүгдээрээ шүүмжлээд шүүмжлээл яриа л шүүмжлээд болохгүй байх. Одоо өөрчлөх хэрэгтэй гэл яриад. Тэгэхэр н зэрэг би хэл үгүй надад ийм Монгол улсыг өөрчлөх хөгжлийн загвар байна. Гарц гаргалгаа байна, онл хууль нь байна. Мөрийн хөтөлбөр нь байна. Үндсэн хуулийн цоош нь хувилбар нь байна. Энийг ажил хэрэг болгоё. Би бас улс төрд ороогүй ч гэсэн наан энэ орох бүх бэлтгэлээ хийцсэн. Улс төрд өнөөдөр ардчлан нам нь байна уу? Монгол ардын нам нь байна уу? Монгол ардын хувьсгалт нам нь байна уу? Илүүг дөрч нь байна уу? Инх баяр нь байна уу? Сайхан бэлэг нь байна уу? Норвей алтан уугийн хим байх нь ямар хүчин байх нь хамаагүй. Эднэрт Монгол улсыг аврах гарц гаргалгаа, онл хууль, хөгжил юу ч байхгүй байхгүй. А надад бол байна. Ийм юмгүйгээр хийдгүм л та энийг. Улс төр гэдэг чинь асар том төлөвлөгөөтэй, асар том загвартай, онолттой, уйлтай, асар том мөрийн хөтөлбөртэй байж гэж хийдэг. Бодлоготой байж гэж хийдэг. Эдгэрт бодлого алга, мөрийн хөтөлбөр алга, онол хууль алга, гарц гаргалгаа алга, шийдэл алга, тий? Хөгжлийн загвар алга. Ийм хоосон амт чинь зүгээр л мөнгө ярихаас, доллар ярихаас, тий? Бонд бодохоос өөр юу бодох юм бэ? Улс орны хөгжлийн төлөвлөгөө загвар онол За энийг одоо тийм амархан зүйл үү? Одоо тухайлбал та бүгдийг гаргачихсан гэж байна шүү дээ. Нэг хүн ингээл бадд сууж гал гаргачих тийм амархан зүйл үү? Хятадыг өсөглөнгөөс аварсан хүн хий. Дэн Сяфэн гэж хүн байдаг. Дэн Сяфэн гэдэг хүний шинэ эргэлтийн бодлого буюу чөлөөт эдийн засгийн бодлого, чөлөөт эргэлтийн бодлого гэдэг юм аварсан юм. Мао Цзэдун бол зүгээр л хувьсгалч байсан. Зүгээр л тэр хятадын нийгмийг хувьсгал хийгээд нэг төлөөс нөгөө төлөв шилжүүлсэн. А тэр нөгөө төлөвт шилжчихэд нөгөө төлвийн бодит ажил болгосон тэр онлыг Дэн Сяфэн гэдэг хүн боловсруулсан. Тэгээд Дэн Сяфны төвөр төвөр зохиолууд байгаа. Тэрний тэр 3 дугаар бодит тэр Дэн Сяфны тэр чөлөөт эдийн засгийн бодлого гэдэг тэр эдийн засгийн чөлөөлжөөж хүн болгоныг жижиг дунд бизнес эрхэлдэг. Өө хин нэг одоо компани захирал ажил олгогч босс боссын зан ааш илүү дутуу өх мөнгө цалингаас хамааралгүйгээр өөрөө хүсэллээрээ дуртай хөдөлмөрөө эрхлээд өөрөө баягч багч орлого өөрөө олоод өөрийнхөө эрх чөлөөгөөр өөрийнхөө оюун сэтгэл өөрийнхөө ариун цагаан хөдөлмөрөөр өөрөө орлого олоод өөрөө тэрийгэ захин зарцуулаад өөрөө эрх чөлөөтэй амьдрах хөдөлмөрөө боолчлуулахгүй байх оюун санаагаа боолчлуулахгүй байх цалин хөлсөө боолчлуулахгүй байх энэ арчлын үр дүнд Одоо хятад өнөөдөр энд шорон дүмэн хятад өнөөдөр одоо бүгд ажлын байртай бүгд орлоготой болсон байхгүй. Гэтэл өнөөдөр монголчуудын ажлын байр нь баталгаагүй. Хизээч хөөгдөж магадгүй. Ажлын байр дээр зарцуулсан хөдөлмөшгөө цалин авчдаггүй. Амьдралаа хангасан цалин авчдаггүй. Тэгээд ажлын цагаар уягдана. Ялангуяа хувийн секторт ажиллаж байгаа хүмүүс бол 10 хэдэн цаг ажиллаж байна. Ажлынхаа цагаар болчлогдно. Хөдөлмөрөөрөө болчлогдно. Цаг хөдөлмөрснө хэрээрээ цалингаа авчдаг. Ингээд энэ ажлын байран дээр чинь хин нэг босс компани захирал, хин нэг дарга захирлын мэдлэлд орчхоор эн чинь хөдөлмөр болчлогддог байгаа хэрэг. А тэгвэл монголчууд 13 дугаар зуунд тэрнээс хойш яац гээ бүгдээрээ мал малсан. Мал мална. Хинээс чараат бас ямар ч боол компани захирал дарга захирлын мэдлэг өгдөлөө. Тий боолчлгоо. Цагийн боолчлгоо, хөдөлмөрийн боолчлгоо, хөлсний боолчлгоо. Ингиж өөрөө их дураараа чөлөөт хөдөлмөр эрхэлж тэрнийхээ хэрээр их баг орлого олоод орлогоо өөрөө дураараа захин зарцуулаад ахуй амьдралаа өөрөө аваад явж ирсэн. Гэтэл өнөөдөр төрийн байгууллагын ажилтнуудын ажил хөдөлмөр амьдралын баталгаа төрийн байгууллагын захирлаас хамаарлаа. Боолчлтоо. А хувийн байгууллагын компани захирлаас
ингээд бүх юм юм хөдөлмөр нүдл харахад ажлын байр олох нь олох нь гэж энэ хүртэл хөдөлмөрийг болчилж байгаа хэлбэр аахгүй. Тэгэхээр энэ бүхнийг олж хараад хамгийн шудраг хамгийн одоо хүн өөрийнхөө эрхчлөлөөр хөдөлмөрлөөд ажлын байраа бэлдээд хөдөлмөрлөөд орлогоо олсон их баг орлогоо өөрөө захиран зарцуулаад амьдралаа өөрөө хаваад явах. Энэ бүх эрхчлөлөөг л олох бодлогыг хэрэгжүүлэх ёстой байхгүй. Түүнээс төр засаг жишээ нь чи өөрийн гэрт ирээл ерөнхий сайд ирээл хоол хийж өгөөд байх шаардлага байхгүй. Зүгээр л бит өрийг хоолоо олж идэх тэгээ өөрөө хоолоо хийж идэх боломжоор л хангах ёстой байхгүй. Тэгээ нийгэм дотор чинь бүх юм энэ суурийн иргэн шилж ингээ бие биенээсээ хамааралтай болсон. Тэнд эдийн засаг бизнес нь зогсохтол энд хүмүүсийн тэнд эдийн засгийн эргэлт унахтал мөнгөний урсгал саад орохтол энд хүмүүсийн бизнес зогсох. Бизнес зогсон хүн гэртээ хоолтой байх уугүй. Хоол өөрөө хийж чадахгүй байгаад асуудал болчихчих жоо. Тэгэхээр төр гэдэг бол ийм бодлогын шинжтэй бүх хүнийг чөлөөт хөдлөмөр эрхлэх, чөлөөт орлого олох, гэр орондоо эзэн байх бүх боломжийг хангах тэр эрхцэн орчин хууль нөхцөлийг л бүрдүүлэх хэрэгтэй болохоос биш. Төр гэдэг бол өмнөөс нь орж бүгдийг хийж өгдөг байгууллагыг хэлдэг юм л та. Та тогтолцоо гэснээс одоо энэ ер нь улсад ярьдаг л да энэ тогтолцоог өөрчлөхгүйгээр юу ч одоо хийж чадахгүй. За Монгол улс энэ олон толготой байх ер нь тийм юм. Ганц ерөнхийлөгчийн цэцгэлтэй байж гэт юм уу? Олон хувилбарууд гаргаж тавьдаг. Та яг энэ тогтолцоон дээр одоо таны тэр боловсруулж байгаа боловсруулсан зүйл дээр яаж туссан бэ? Тийм, жишээ наад зах нь миний одоо загвараар бол жишээ нь ерөнхийлөгч байхгүй, ерөнхийлөгчийн тамгын газар байхгүй, улс төрийн намууд байхгүй, улс төрийн сонгуул байхгүй, яамтууд байхгүй. Жинхэнэ бодлогын сайдуд. Ерөнхий сайд, их хурл, урлын дор, ерөнхий сайд, ерөнхий сайдын дор жинхэнэ бодлогын сайдуд. Тэр бодлогын сайд 100 ч байж бол хамаагүй. Яг тэрний дор нүсэр яам ажиллахгүй шүү дээ. Тэр бодлогын сайд учраас тэрний дор зөвхөн л ажил 10 үнэтэй ажлын аппарат л ажиллана. Тэр ажлын аппарат нь жишээ нь боловсролын яамны сайд байхад тий бүх цэцэрлэг дунд сургуулийн хичээл цэцэрлэгийн эрхлэгч сургуулийн захирлуудтай шууд харьцдаг. Тэд нар бүх асуудлаа шууд яам сайд руу өгдөг. Сайдын ажлын албар руу өгдөг. Сайдд танилцуулагдаг, сайд бодлогын төвшөнд шийдвэрээ гаргаад хэрэгжүүлж байдаг. Оо доороос санал хүсэлт ирлээ. Авдлаа, боловсрууллаа. Сайд бодлогын төвшний тогтоол шийдвэрээ гаргадаг. Хуулийг нь боловсруулад өгдөг. Үгүй энэ дунд нь энэ нэг хүнд суртал ямар хэрэгтэй юм бэ? Тэгэхээр нөгөө данхаас нь төрийн нөгөө төсвийн мөнгийг залгиад байгаа те өрлөгн зарлахын төр мөр бүх юм алгуулж байгаа. Дээр нь сонгуул байхгүй. Зүгээр очиод энэ нэг хүн гайгүй болов уу гэд таамгаар сонгуул өгдөг биш. Харин яадаг юм? Ахуй амьдрал дотор жишээ нь сумын иргэд, аймгийн иргэд бол яг уу? Манай аймгийн манай сумын ахуй амьдралыг ард иргэдийн ахуй амьдралыг өнгөрсөн хугацаанд хэн хамгийн сайн өөдөнд татчих чадсан тэр шалгарсан хүнээ их хурл суулгадаг. Оо ингэгээд яг хийсэн ажиллаар нь те яг бүтээсэн бүтээлээр нь амьдралд өгсөн үр дүнгээр нь хүнээ сонгоод оруулдаг болохоос уугасаа их хурлдаг сонгож ирсэн зарчим тэр юм биш шүү. Юу ч сонгуул гэж юм явж байгаагүй. Харин их хурл бол зүгээр санал аваад хааныг л тодруулж ирсэн. Хөөс их хурлд суух хүнийг бол доороос нь тэр одоо 10,100-ийнх нь тэр шангасас нь 100 өрхийг л нэг одоо зуут гэж яах жишээтэй тий юу шангас гээл 1,000 өрхийг нэг отог гээл ингээл тэр нь дундаасаа за бид 1,000 өрхийн амьдралыг энэ хүн сайжруулсан энийг ингэчт. Угүй тий энэ яг ахуй амьдрал дээр туссан гарсан үр дүн бодит юмар нь сонгодог болохоос шүү тий. За энэ хүн гайг болов энэ хүн гайг болов гэж хагаад нөгөө нэг шүлсээд хүүхэд байхад юм хэрэглэхдээ шүлсээ алган дээр ажиллаа ингээд тэр шиг юм бид нар отов сонгол хийгээд байгаа. Тэгээд үнэхээр тэр 10 өрхийнч вэ 100 өрхийнч вэ 1000 өрхийнч вэ 10,000 өрхийнч вэ амьдралыг сайжруулсан хүн чинь үнэхээр амьдралын туршлагатай үнэн зөв шударгаар шалгарцсан үнэхээр тэднэрийн төлөө явдаг тэдний эрх ашиг хамгаалдаг тийм хүмүүс гарч ирнэ. Тэгээд тэр хүн чинь тэр дотроос гарч ирнэ. Жишээ нь одоо юу гэдгийг Төв аймгаас их хурлд нэг хүн яг ийм замаар сонгогдлохот Төв аймгийн сум болгоноос за манай сумын амьдралыг хамгийн сайн сайжруулсан энэ бай. За манай аймгийн хэмжээнд хамгийн сайн сайжруулсан юм бэ. Ингээ шалгаруулад идэв. Тэгж ягаад сүлд нь аймагаар хилцээд нэгийг гаргаж ирээд их хурлтаа илгээгч шээд. Ингээхэр чи нөгөө хүн чинь өөрө гэр орон амьдрах нь бүгд тэр Төв аймагтай. Тэгэхээр буцаал Төв аймгийн амьдралыг сайжруулах нь тэр хүний эрх ашиг. Түүнээс Төв аймгийн их хурлын гишүүн нь Улаанбаатарт амьдардаг. Тэгээ Төв аймагт амьдрахгүй чинь тэр Төв аймгийн хүмүүс Төв аймгийнхний амьдрал сайжирнэ байноу. Тэр хаяа нэг ажил. Хаяа нэг очиж уулзалт хийхээс хэтрэхгүй. Ажил хийхгүй. Ийм замбраагүй те наацх нь энэ тогтолцоонууд ингээд зөвгээ тэгэл боловсролын салбарыг эрүүл мэндийн салбарыг хууль эрх зүйн салбарыг гэл одоо салбараар нь гаргацсан юм байна. Тэгээ бүгдийг нь ярих боломжгүй л байна л даа. Ер нь өнөөдөр нийгмийн тогтолцоог өөрчлөх хэвээр за шинжилэл зайлшгүй хэрэгтэй юм байна гэдэг дээр их ер нь нийтээрэл санал нэгдчихэд байх шиг байна. Ерхийлэгчээс өгсүүлэл одоо өнөөдрийн тогтолцоо болохгүй байх, ийм байдалтай явахгүй гэдгийг хэл тодор зарлаад ах юм. А тэгсэн мөртлөө одоо хин хизээ хийх юм бэ гэдэг бас тодорхойгүй. А тэгэд
дээрэс нь ер нь ялангуяа одоо ер нь за таны ярьж байгаа энэ үндсрэхээ гүйцэл за энэ үндсдийн соёл дууламжлал за дээрэс нь ер нь энэ эх орны тухай ярьсан хүмүүсийг их одоо бүр эх орны тухай ярина гэдэг бол өөрө баг гимт хэрэг болчиход байна л да сүүлийн одоо популистууд одоо хуурамч эх орнч гэдэг үг нь эх орнч гэдэг өөр их сайхан үг бахархалтай үг байсан одоо бүр эх орнч гэж яривал баг тэр доромжлол гутамшиг болчиход ийм цаг үе ирхээ Тэр чинь бол бас л нөгөө тарих угаалт юм шүү. Эх орныхоо төлөө дуугарсан хэлснийн одоо эх орнч худлаа гэж маягаар нийгмийн сэтгэл зүг тийш нь эсрэг сөрөг эргүүлж хагаад тэгээ эх орнчдыг байхгүй болгох молох тийм бодлого юм шүү. Тэгээ энэ чинь хэн хийх юм? Энэ өөрчлөлт шинжилт энийг хэн хийх юм? Энийг энэ төрийн эрх мэдлэлээр байгаа хүмүүс л хийнэ шүү. Энэ 76 хуулийг өөрчилж өгнө, эрх зүйн орчныг бүрдүүлж өгнө. Тэгээ тэр гурван өндөрлөг гэж яриад байгаа. Үнэхээр өндөрлөг юм бол үнэхээр төрийн гурван тэргүүн муу юм бол тэд нар л хийх ёстой шүү. Чин би жирийн баттхан ямар ч их мэдлгүй баттхан зарлиг тушаал гаргаал тогтоол гаргаал тий эргүүлэгчийн зарлиг гаргаал сайдын тогтоол гаргаал би хийхүү тэрий өөдөө салавч өгнө үстэй солиороо дагараа чи хэмжээндээ байгараа гээ хэрэг мэдэрэй гэж хэлнэ үстэй а тэгэд бид нар шиг одоо үнэхээр илвэг дорж ерөөхөлөгч үнэхээр тогтолцоонд байна болохгүй нэ гэдэг илвэг дорж ерөөхөлөгч надад эний чин өөрчлөх бүх тогтолцоон байна та надтай уулзлаа Уулзгээд би танд хоёр удаа санал тавьсан. Уулзахгүй юм байл л шүү. Албан тоотой хариулт өгөхгүй юм байл шүү. Тэ? Тэгэл ингээд гац гаргалгаа энд байна. Өөрсдөд нь байхгүй гэж болно шүү. Би хүм ямар бүгдийг мэдэх албатай ш. Өөрсдөнд нь энийг өөрчлөх гац гаргалгаа байхгүй гэж болно. Гэхдээ бидрэг дуудаад энийг саналыг авчихлаа да. Иргэдийн хувьд бол за 2016 оны сонгуулийг хэлэх ярих юм. За 16 онд одоо нэг эднэрийг одоо мэдснээс хойш одоо алийн болгоо ингээд А я усаргаад энэ хурсан одоо 16 онд л өөрчлөх байх та гэд нэг хэсэг юм бүлэлт байна. Өөрчилж чадах уу? 16 онд өөрчлөхгүй. Энэ хүмүүс л өөрчлөгдөхгүй бол 16 он, 20 он, 24 он хизээч өөрчлөгдөх. Одоо ингээл яваад. Одоо та нар харалтаа хүн нам гээл нэг баахан баруун бэлтгэгдсэн тэр эдийн засгийн алуурчид, санхүүгийн алуурчдын гар хөл болж бэлтгэгдсэн энэ одоо саарл ордон сууж байгаа хүмүүсийн 2 дугаар ээлжихэн хүн нам дээр төвлөрөөд гараад ирлээ шээ. Тэгээд одоо хүн нам гэдэг чинь 16 оны сонгуульд нилээн хүчтэй орох гэж байгаа шүү. Тий. Тэгтээ тэд нар чиг сайхан юм яриад байна. Одоо хүн үзлийг хүн төвтэй үзэл бий болгоно. Одоо Монголын ард түмэн тийм юм дурддаг өнгөрсөн бах өө. Чихэн дээр нь цэцэг ургуул дууссан шүү дээ. Тий. Би л өлтөхгүй байгаа. Яагаад тэгэхээр би арчлсан намд би Монгол ардын хувьсгалт намыг дэмждэг байгаагүй. Хичнээн гişүүн болж гүйж ороогүй ч гэсэн би арчлсан намыг дэмждэг гэсэн. Гэтэл арчлсан нам миний итгэлийг алдсаар байгаад би сүулдэ дэмжихээ байсан. Тэгээ одоо надад дэмждэг нам байдгүй. Бүгдөө худлаа ярд. Би бол бүгдэнд нь итгэл алдарсан. Тэр итгэл энэ намуудын нэр дээр энэ саарл ордон дотор 90 оноос хойш суусан энэ бүх хүмүүст би итгэдэг. Та дорн 16 онд нэр дэвшэх үү? Гэхдээ дэвшээхээр надад ч мөнгө санхүү байхгүй. Уг нь бол би дэвшэ гэж бодсон. Тэгэхээр чи одоо мөнгө санхүү байхгүй, энэ эдийн засгийн хямарцсан. Тэгээ энэ улс төрт чинь би эднэр шиг их мөнгөөр орохгүй л дээ. Тэгээ баг хэмжээний мөнгөөр орно. Тэгтэл надад тэр мөнгө нь алга. Тэгэхээр одоо яах юм мэдэхгүй л байна. Мөнгөтэй бол улс төрт. Яг хүмүүс бол надад хэлжилэн та бүх ард түмэндээ хандаад илүүд орж өрхөөлөгч Тэмүүжин их хурлын гишүүн тэр ард түмэнд хандаад одоо мөнгө төгрөг гуйж хандив гуйж агаад орж исэн тэрэн шиг ороочч л гэж чинь. Тэгээд би ганцаараа ороочч бас юу өөрчлөх юм. Тэнд нэг шүүмжлэгчийг л нэмэх юм биш. Нэг шүүмжлэгчийг л нэмнэ те. Одоо Уянгаа Гамбатрыг л нэгээр нэмнэ шүү дээ. Тэгэхээр үр дүн байна уу бас. Энэ чинь эрх мэдэл дээр байгаа хүмүүс нь л одоо заавал эднэр аваад энэ баттханд байгаа энэ загвар гарц гаргалгаа энэ юмнуудыг аваад хэрэгэлчүүл. Би заавал тэр улс төрт орж тэнд зай бүгэл суумааргүй шүү. Буугаал суумааргүй шүү. Над хийх ажил зөндөө энэ судалгаагаа хэмээрээ номоо өчмөр байна. Дэлхий рүү явж лекц өчмөр энэ суухан хамаг юм чинь бидрийг гүлэхгүй дэлхий рүү гараад эхэлчлээ. Эний чинь энд эндээс лекц урилгууд ирээд байна. Одоо эний чинь дэлхийд хүрэх ажил. Тэгэл энэ олон номны орчуулга морчуулга гээд хийх юм их ба шүү. Тэгтэл чинь би одоо тэнд ороод хэрүүлгээ суумааргүй шүү. Гэтэл цагаа тэгэл одоо эний чинь Монгол ингээд илгээрээ хөвтөөд бүх талаараа унаад байна. Яамаар хэцүү болж байна. Тэгэхээр одоо эний чинь төлөө бас оруулах хувь нэмрээ үзүүлчих юм болов уу гэж бодох юм. Тэгээ орох гэхээр бас нөгөө л мөнгө санхүү. Миний митийн ганц сул тал бол тэр мөнгө санхүү байхгүй. Угаасаа оюуны хүн хизээч мөнгөтэй явлаа. Хизээч мөнгөтэй байлаа. Тэгээд одоо ард түмнээс гоо ихэр хөрхийн ард түмэн чи өнөөдөр урдаа яая гэж юу баттхны улс төрд орох мөнгө санхүү өргөх энэ ядарч байгаа ард түмний чинь дээр нь гуйлах гоога зогсох бас хэцүү шүү дээ. Ганцаараа нэгэн торохоор одоо юмыг өөрчлөхгүй учраас нилээн том өргөн үрэнд одоо баг болж орох хэвээр юм шүү.
тэгсэн тохиолдолд нөгөө л нөгөө улс төрийн нам. Тэгээд баг бүрдүүлэх гэхээр яг хүн нам шиг баг бүрдэх гэдэг байгаа байхгүй. Бас л нөгөө баруунд явцсан. Барууны нөгөө эдийн засгийн алуурчсан, хөгийн алуурчтай онол хуулиар толгоогоо угаалгацсан. Тэгээд тэрийг хамгийн зөв гэд харцсан. Тэгээд би бол дандаа уламжлалаар явъя гэдэг хүн биш л дээ. Уламжил шинчил хоёрыг хослуулж яаж юм хүчтэй гэдэг. Би тэгээд хэлдэг штэ. Шувуу хоёр дэлжигүүр хоёулангийн дивжиж өндөрт хөөрдөг. Яг тэрэн шиг уламжлаа нэг талтаа аав, нөгөө талтаа шинчлээ аав. Барунаас авах юм аав, эцэг дээдсээс авах юм аав, үүх түүхээс авах юм аав. Хоёулангийн нийлүүлж яаж, хоёулангийнх нь алдаа онон дээр сургамж авч яаж ирээдүйд явах гарц гаргалгаа юм харах байхгүй. Тэгээ одоо яг л тийм төвшөндөл бид нар хийгээл байна л да. Тэгтэл яг баг бүрдүүлэхэд бол бүгдээрээ энэ өнөөдрийн энэ тогтолцоогоор явцсан. Жохон тарих үнтэй гайгүй хүмүүсийг ингээд сонгол уулзчихна л да, уулзчих. Тэгээд бүгд одоо Монголыг өөрчлөлмөр өн гэдэг нэг санал нэгдчих. Гэвч цаатлах язгуур сэтгэл зүрхнийх нь язгуур бодол нөгөө л баруун юм дээр байх. Тэгтээ монголчуудын нэг юм одоо нэгдэж чаддгүй одоо хувь хувьдаал одоо хувь барлуулж даваа шаарлуулсан тийм зан ер нь төрөлхийн зан юм уу? Эсвэл ер нь нэг нэгэндээ дургуу нэг юм одоо тамийн тогооны үлгэр гэж ярьдаг шв. Энэ ер нь бий болсон зан уу? Өнөөдөр болтол яг энэ хэвэрэл байгаад байгаа. Яах вэ? Нэгэ монголчууд ч нөгөө нүүдэлч амьдралтай тэгэл уулын нэг тараал те. Тэгэл нөгөө таван тусгаар тогтнолоо амьдрал дээр бүх талаараа олцсон байсан учраас хүнээс гойдгүй амьдрал ахуун хин нэгнээс ямар нэг юмнаас хамааралтай гэдэг. Одоо чинь Монголын өнөөдөр амьдрал доллар самаралт. Тэгээл нөгөө гадны хөрөнгө оруулалт зогссон гэл доллар нь орж ирэх урсгалын зогсон гутал эдийн засгийн унаал санхүү нь унаал ингээл бизнес нь унаал ингээл хамаг юма татчихна гэж байна. Тэгээ эн чинь яад юм? Америкээс хамааралтай доллар самаралт болсон. Тэгтэл монголчууд их бол тийм байдаг. Тэнд дэлхийн өрөвжөөсөн ч энд таван шүү малаа маллал идэх ухтаа өмс зүгтэй ахгүй бүх юмтайгаа байж идэг. Тэгэхээр монголчууд хайцангу бие дааж оршиж ирсэн. Ийм бүх юмараа хүнээс гуйлахчил царайчилж хүнээс хамааралтай оршиж байгаагүй болохоор одоо тэр байдал нь өнөөдөр энэ нэгдэж нийлэхт нь бас тодорхой хэмжээг нөлөөлөх юм шиг нэг талаасаа. А нөгөө талаасаа хов хүн сэтгэл зүйн талаасаа бол монгол хүмүүсд бол бич одоо мундаг бич мундаг гэдэг юм бодол байдаг. Яагаад ч удирдахч лидерийг хүлэн зөвшөөрч чадахгүй. Өөрөөсөө илүү хүнийг одоо хүлэн зөвшөөрч чадахгүй. Нэгдүгürt өөрөөсөө илүү хүнийг хүлэн зөвшөөрч чадахгүй. Илүү мэдлэг ухааныг хүлэн зөвшөөрч чадахгүй. Илүү авьяас чадварыг хүлээж чадахгүй. Хоёрдугаарт яд гэхээр би бүхний удирдахч. Одоо та нар хардаа надад баг өдөрт нэг хүн нэг залуу орж ирч уулзчих. Юу гэхээр би нэг ийм төрлийн бас байгуулсан. Энд дээр та нарыг нэгтгэх гэсэн. Тэгсэн та нар нэгдэх нь жавхлал нь батдах нь нөө баяг бүгд байж байгаа байхгүй нийгмийн хийж бүтээсэн хүмүүс. Уу бид нар өдий хүртэл үйл хэрэгээрээ зүтгээд энэ хүрсэн хүмүүс юу ч хийгээгүй нэг 20 хэдэн настай дөнгөж бүртгүүлээд бас байгаалаа. Тэг дөнгөж бүртгүүлсэн төрлийн бас байгуулалт дээр бид нар очиж нэгдэх үү. Аа тань дээр нэгдэе гэж орч ирүүлнэ хэрэг байхгүй. Аа бид нар хийж бүтээсэн хүмүүс нэг төвчний хүмүүс бас хоорондоо нэгдэх асуудлыг ярьж болно тий. Ийм байхгүй. А гэтэл нэг юу ч хийгээгүй шушмаа. Тэгээд дөнгөж нэг төрлийн бас байгууллага байгуулсан гэрчлэгээс нь дөнгөж хөвөлтийн үнэр үнэрч байгаа. 2 3 хоногийн нөхөр ирээд та нарыг би нэгтгэх гэсэн ингээд ингээд. Тэгэхээр би удирдахч гэж бодоод тийш. Та нар миний одоо зарц зараалууд шадар туслахуд гэж хараад байгаа байхгүй. А тэгэхэд энэ хүн удирдахч байна гэж харахгүй байхгүй. Тий. Тэгээд би бол хэлсэн л дээ. Тэр хар цагаан гэдэгний дэнс гэдэг нэвтрүүлгээр ороод үнэхээр миний тархинд миний оюунд намайг бол Монголын ард түмэн эрдэм судалгааны хүн оюуны хүн лектор гэдгээр нь хүлэн зөвшөөрсөн. А улс төрч гэдгээр нь хүлэн зөвшөөрөхгүй байгаа. Ягаад гэхээр би ч тэр талаа харуулаагүй. А гэвч миний дотоодод улс төрийн асар их мэдлэг чадвар байна. Гаргац гаргалгаа онл хөл байна. Би энийг Монголын төлөө зориулмаар байна. Монгол улс үндэстэн ч гэсэн энийг авч ашиглах ёстой. Ёстой гэж би тэр нэвтрүүлгээр хэлсэн. Харамсалтай нь одоо энийг ойлгох хүлэн зөвшөөрөх тийм хүн одоогөр алах байна. Та бүхний ч одоо завхлан гэснээс за завхлан Чингис хааны академийн даваан юм за таныг гээд ингээд нэг мөрөөдлийн баг гэж байгуулч одоо зохиомлоор бий болгочоод а тэгээд одоо бүр хошин шог хүртэл тоглоод явж байгаа юм шүү. Гэхдээ яах вэ? Эцсийн ирүү хугаардаг идүүлсэн даваургадаг гэж ер нь нийгмийн оюун санаа ямар доо төвшөнд, ямар ялцралын төвшөнд, дээр нь урлагийн төвшин, урлагийн бүтээлийн төвшин ямар доо төвшөнд байгааг харуулж байгаа юм л да. Тий. За яах вэ? Одоо тэр оо би бол алтаар гүлэгдэг бөөлждэг хүн шиг байраагүй шүү дээ. Би тэрний чинь хайжууд энэ шинжлэх ухааны 20-од толгуур салбарын уншицсан, энэ философийг өрн дөрний гүн ухааны нүцтсэн, энэ гурван том шашны гүн ухаан руу ороод судалгаа хийцэн. Ингээд эзотерикс энергетик төрөнд орцсон суухан гэдэг имийг сэргээгээд ингээд явцсан. Би тэр хүнтэй одоо харьцуулах юм бол арайч биш байхгүй. Тэгээ яг хөө тэр хүмүүс надад хэлж илээ интернет тэр орчинд бол нөгөө тэрийг яасан чинь тэр миний дүр тоглож байгаа залууг юу гэсэн
та нар тэр хүний лекц мэгцийг сонсон үгээ тэгээд юу гэсэн комментууд нь тэдрийг зүгээр болж ин л тэгж ин л тэгээс сая ч гэсэн оо бас нэг хүн л одоо энэ баттхан улс төрд орох юм гинэ гэл ингээл интернет тавьчихсан чинь доор нь тэгээ яа тийм улс төр болохын тулд тусгай сургууль төгсдөг юм улс төрч болохын тусгай сургууль төгсдөг юм харин ч энэ хүн чинь амьдралаараа бэлтгэгдсэн Монголын төлөө явах хүн гэдэг үйл эргээр харуулсан зүгээр нэг оюутны ширээний араас улс төрд ороогүй зүгээр нэг сэтгүүлч юуны ширээний араас магистрийн ширээний араас улс төрд ороо. Энэ хүн чинь өнөөдөр хүртэл зовж зовлон жаргалаараа Монголын төлөө ажилласан, хийсэн, бүтээсэн юм да хэл хөөхтэй. Энэ хүн яагаад орж болохгүй гэж. Тэр байтхаа юмнууд нь хийж бүтээгээгүй мэдлэг босрал нөрөхгүй юмнууд орчхоод их хурлын гишүүн сайд болоо явж байна. Яагаад энэ хүн орж болохгүй гэд ерөөсөө харт хүм биччихээн л гээд хүмүүс надад хэлж ил үлээ л дээ. Би дээр тэр дотор нь ороод идэхчихүү шаардлагач байхгүй. Гэхдээ нийгэм бол одоо баттхныг нэг юм дарах гэсэн, доош нээх гэсэн, доромжлох гэсэн нэг юм юмнасаа нийгэм аль хэдийн гарцсан шүү дээ. Энэ ард түмэн чинь тарих оюунаараа ч ухаарч जैन, зовлонгоороо ч ухаарч जैन. Ирж яваа цаг үеч ухааруулж जैन энэ ард түмний. Тэгээ энэ ухаан ард түмэн чи өдрөөс өдөр тухаантай болоод багтна. Өөдөөс нь ингээл бүр нэг 90 оны юм яриалт тий хоцрогдсон, 20 жилээр хоцрогдсон. Одоо солиотой галзуу хүн шиг юм яриас ухаар чинь энэ ард түмэн одоо уурсч эхэлж шít. Дээр нь эдийн засгийн ингээл энэ төр засгийн төр засаг шиг байхгүй энэ улс орн ингээл өдрөөс өдөрт эмгцэгцгүү болоод энэ ард түмний уур хүрчээ. Тэгээд удахгүй энэ уур оргилдоо хүрэхээр тэгээд нэг тесрэлт болох байх л да. Тэгээд тэрнээс нь өмнө энэ төр засаг алдаагаа ойлгож энэ ард түмнийг тайвшруулж чадвал их юм чадахгүй бол тэгээд энэ тесрэдэг жамтай тесрээд өөрчлөлт хийдэг жамтай. Та бол уг нь физикч хүн шүү дээ. Одоо шинжлэх ухааны хүн. Тэгээд яаж яваад ингээд Монгол суу ухаан за ингээд та Монгол орны хамарсан маш том суу ухааны цуврал лекцийг одоо уншлаа. Энэ хэмжээнд юу яагаад энэ лөө орох болсон бэ? Үгүй яг шинжлэх ухаан дотор чинь шинжлэх ухаан бол өнөөдрийн хүн төрөлхтний албан ёсоор хүлэн зөвшөөрсөн хамгийн том танин мэдхүйн салбар мөн. Өнөөдрийн хүн төрөлхтний мууч сайн ч алдаатай оноотойч эрэмдэг зэрэмдэгч хүн төрөлхтний соёл иргэншил хөгжил дэвшил гэж байгаа юмыг тодорхой хэмжээгээр чирээд өнөөдрийн төвшөнд аваад ирсэн шинжлэх ухааны мэдлэг мөн. Энийг бол үүсэхгүй хүлэн зөвшөөрч байгаа. Харин одоо өнөөдрийн хүрсэн төвшөнд хангалтгүй байна. Шинэ 21-р зууны ийм мундаг Монгол улс өнөөдөр ийм хэцүү, ийм ядуу, ийм өрөвдөлттэй сууж шít. Дампуурлаа залуу зарлах гэж 14 улсын 8 жагсцсан байна гэл одоо цаанд шүү гэж шít. Энэ тэгээ Чингис хааны удмын Монгол улс байхгүй. Тэгэхээр шинэ ухаанд шийдэж чадсан юм олон юм байгаа ч гэсэн шийдэж чадаагүй олон юм байгаа байхгүй. Тэр шийдэж чадаагүй юм шийдэх ямар гарц гаргалга байна? Өөр ямар салбарт танин мэдхүй мэдлэгийн ямар салбарт ямар гарц гаргалга байна гэж хүн чинь зогсдггүй юм билээ л дээ. Хайгаал эхэлт. Хайж явсаар байгаа л Тэр шашны чуншлаа, философийн чуншлаа, эзотерик сэнергээ төрүнч орлоо, эцэст нь суухан л орлоо. Ганц суухаанаар зогссонгүй. Би одоо суухааныг гаргаад Монголын ард түмэнд хүргэсэн. Дараа нь одоо би Монгол хүн байхын ухаан л орлоо. Сая энэ хавар Монгол хүн байхын ухаан, Монгол хүн байхын үчир гээд 100 цуврал лекц хийчихлээ. Одоо энүүгээр Монгол хүн байх, Монгол хүний судар гэдэг ийм том хоёр ботном бүтээж. Одоо дараагаар мөнгө тэнгэрийн ухааныг гаргаад тавьчихлаа. Гэхдээ энэ дотор одоо би энэ зөв хөгжил дэвшлийн ухааныг гаргаад тавих гэж сууж хүн төрлөختний боолчлогдсон дэлхий 21-р зууны боолчлогдсон дэлхий ба Монгол аврал гэдэг ном бичээд дэлхий рүү гаргах гэж байна. Араас нь энэ арчлын эрэлт гэдэг номыг англ дээр бичээд одоо Америкт хэвлэх гээд хөөцөлж байна. Араас нь байгалийн арчил, Монгол арчил гэх. Хүн төрлөختөнд энэ арчил гэж юу юм бэ гэдэг зааж өгөхгүй бол болохгүй байна. Тэгээд сая дээр Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч Обама гэдэг хүн бид нар ер нь энэ арчлыг их буруу тогтоосон байна. Буруу байгуулсан байна гэдгээ мэдэгдлээ шүү дээ. А тэгтэл Билл Клинтон болон тэрийн нарийн бичгийн дарга байсан нөгөө эмэгтэй чинь юм блэ? Нөгөө манад ирээд нэг хонохгүй явчихдаг. Хиллари юу? Биш ээ, Хиллари биш. Ингээд нэг хэд хэдэн Америкийн тэрийн нарийн бичгийн дарга болон түүнээс дээш төвшөнд ерөнхийлөгч байсан хүмүүс бол ийм ийм зузаан номнууд гаргачихлаа. Арчлыг бид нар байгуулж чадсангүй, тогтоож чадсангүй, өөртөө үлэн зөвшөөр. Тэгээд сая одоо миний нөгөө арчлын эрэлт гэдэг ном хангалт дээр очуулагдсан. Америк руу Америк төвлөөх гээд тэнд байгаа нэг хэсэг монголчууд ажиллаж байна л да. Тэгэхээр энэ юу хэлээд байгаа юм хэр хүн төрлөخت нэгэнт арчлыг байгуулах чадаагүйгээ өнөөдөр арчлын эцэг орон Америк зарлж байгаа юм чинь тэгвэл тэр арчлыг чинь Чингис хаан байгуулсан байхгүй. Тэгээ монгол арчил. Тэр арчил нь монгол арчил нь байгалийн арчил дээр тулгуурсан. Тийм учраас арчлын эрэлт байгалийн арчил монгол арчил гэдэг гурван ботномыг биччихэ. Бичээд одоо ингээд яаж чинь. Тэгэхээр энэ бүх номнуучид гац гаргалгааг л заагаад байгаа. Нөгөө гац гаргалаа энэ дотор нөгөө миний шийдэл мэдл бүх юм чи яваад байгаа. Тэгээ энэ дэлхий рүү гараад ирэхээр бас нэг хэдэн жилийн дараагаас дэлхийн сэхэлэгсийн энийг уншаад ирвэл хөө энд чинь юм байгаа юм бэ гэд хашуурвал манай энэ саарл ордон дотор сууж байгаа хэд хашуурх байх л таагаад. Тэр бол тийм идэр хашуурхгүй л дээ. Өөрсдөө юмэг бол таадгүй
одоо гадны юм бол одоо их мундаг гэж үзэн шүү дээ тийм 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 учраас одоо монгол хүн хүн биш монгол хүний оюун сэтгэхүй бол юу ч биш гадаад хүн хүн гадаад хүний бодсон сэтгсэн Америк хүний бодсон сэтгсэн еврей хүний бодсон сэтгсэн л мундаг гэж бодож байгаа шүү дээ тэр өөртөө тийм юмар одоо суралцсан босорч болсоо чинь та энэ олон одоо зэрэг энэ олон зүйлийг уншиж судлах за дээрэс нь гаргалгаа хийх ном бичих гэд энэ бол асар их судалгаа за цаг зав асар их одоо төвчээр хөдөлмөр шаардсан ажил багт энэ болгоныг одоо яаж зохицуулт юм бэ үнэхээр одоо бид нар нэг зүйлийн одоо цааталт гаргахад л мэдхгүй хүний нас ер нь хүрх юм уу тийм байхад таа чинь тий яг хүмүүс тэгдэм баттхан чиний бичсэн номыг уншиж амжихгүй байхад чи бичиж амжаад байгаа тий бичсэн номыг чи уншаад ухаарч амжихгүй байхад чи гарц гаргалгаагийн заагаад байгаа шийдлийн яриад байгаа Надад бол Монголын ихээ оюунлаг хүмүүс бол тэгж хэлдэг. Цөөхөн ч гэсэн хүн тэгж хэлдэг. Тэгээ би бол хин хинээс илүү их хурдтай. Хурдтай. Ухаарах, унших маань хурдтай, сэтгэх маань хурдтай, ухаарах маань хурдтай, ойлгох маань хурдтай, хийх маань хурдтай. Тийм учраас надад нэг цаанаасаа байглас цайс нэг тийм гал амин чанар байдгийг. Гал махад гал амин чанар байдгийг. Бид их хурдтай ажилдаг. Дээр нь цагийн маш зөв менежмент хэрэгтэй. Амьдралаа хуваана гэж байдгийг. Одоо мөн хүмүүс цагаа хуваана гэж. Тийм. Одоо энэ цаг гэдэг юм бол үнэхээр хүмүүс бол цагаа хувааж чадахгүй байна. Цагийн хуваарилт хийж чадахгүй, цагаа хувааж чадахгүй. Дээр нь амьдралаа хувааж чадахгүй. Шаардлагатай юм руу амьдрал. Баттхан хувь хүн юм чи өөрөө амьдрна. Эрүүл мэндэ бодно, оюун тархиа бодно, хөгжил дэвшлээ бодно, үр хөвгтэй бодно, гэр орноо амьдрал ахуйг бодно, актема бодно, шавнараа бодно, лекц сургалтаа бодно, ард түмнээ бодно, сонин гэгэрүүлэх ажиллаа бодно, эрдэм судалгааны ажиллаа бодно, номоо бичнэ, гарц гаргалгаагаа бодно, шийдлээ бодно гэв. Эн чинь зүгээр цагаа зөв хуваарлах хэрэгтэй. Өглөө 30 минут уншичихдаг, орой 30 минут уншичихдаг. Мөн үү? Өглөө 30 минут бодчихдаг, орой 30 минут бодчихдаг. Тэ? Тэр хоорондоо бодчих хоорондоо гарц гаргалгаа ухаарлс гэд бүх юмаа хийчихдэг. Өдөрт нь хүүхдтэй хичээлийн нийлэх, хүүхдтэйгээ ажиллахын төлөө 3 цагийг зарцуулчихдаг. Тэ? Актем дээр 8 цагийн зарцуулчихдаг. Ар гэртээ 5 цагийн зарцуулчихдаг гэдэг. Цагаа зөв хуваарлах хэрэгтэй байхгүй. Тэгээд өдрийнхөө цагийг зөв хуваарлаад ирэхээр сарынхаа жилийнхээ цагийг зөв хуваарлаад За хаврын үйлрэлт юу их вэ? Өвлийн үйлрэлт юу их вэ? Намрын үйлрэлт юу их вэ? Зуны үйлрэлт юу их вэ? Тэгэл хажуугаар нэг тахлах тайлг яваад хийчих. Тахлах тайлг гэснээс таа чинь бас одоо Тэнгэрийн улаач. Хүн штэ. Тэгэд тэр Тэнгэрийн үйл рүү бас яагаад орох болсон бэ? Нөгөө бөө одоо энэ мөнх Тэнгэр гэдэг ингэ ярихаар нөгөө талд нь одоо шинжлэх ухаан гэдэг энэ хоёрыг эсрэг хүцүүлж их тавьдаг штэ. А тэгтэл та одоо нөгөө шинжлэх ухааныг инж дээрэс нь нөгөө мөнх Тэнгэр богийн шашин одоо тэгээ тэрлүү хүртэл яваад орчихсон. Энэ яаж яваад? Үгүй ээ. Хүн ингээд нүд уншихгүй сэтгэхгүй гэж үгээд. Уншаад сэтгэгдэг болоод сэтгэгдэг болсныхаа дараа бодод тунгаагаад ухаарч ойлгоод ингээд ирэхин цагт энэ хүн төрлөختний энэ түүхийнхээ турш янз бүрийн үндэстэн ард түмний бүтээсэн оюуны өв соёл асар их байна. Тэр оюуны өв соёлыг энэ шашинч одоо буруу энэ суухан нь ч буруу энэ бөөнч буруу худлаа тэнэг энэ нь ч одоо залмих энэ шинэлэх ухаан нь ингээд байхаар хүнд эн чинь нэг юм болж цогцлохгүй баттхан энэ бүгдийг бүгдийн суралцаад бүгдэнд нь авч гээх ухаанаар харцаад хаяхын хаяад авахын аваад бүгдийн ингээд нэг тарих нэг оюун ухаанд цогцлоогоод ирэхин цагт эн чинь сая миний оюуны өв соёл болж шít энэ их цараата өв соёлороо би цараата хийж бүтээгээд амьдрч болж хүний мэдлэг ухаан хэдий ч нэ явцсан байна зөвхөн шинжлэх ухаанаар хязгаарлагдсан зөвхөн шашнаар хязгаарлагдсан зөвхөн суухаанаар хязгаарлагдсан зөвхөн одоо юу гэдгийг техник технологиор хязгаарлагдсан энэ хэрээрэл хүний мэдлэг оюун хүний амьдрах цараа хүрээ хийж бүтээх цараа хүрээ хязгаарлагдмал байдгийг хэдий ч нэ өргөн байна мэдлэг хэдий ч нэ өргөн байна хүн төдий ч нэ мэдлэгээр л бүх юмыг хийж бүтээж байгаа юм чинь хэдий ч нэг хүн олон салбар руу орч хүн бүтээж болд. Тэгэхээр дээр үед нэг юм үгүйс. Хоёр тулаа хөөсөн анчи хоосох гэж. Тэгтэл олон санаа оргож басна гэх. Тий олон санаа оргож басна. Гэсэн олон санаа оргож басахгүйгээр ингээ хийж болж шин. Хүн өөрө төрөндөө бат журамтай, үнэн журамтай, дэг журамтай, ёс журамтай байх хэрэгтэй байт юм байна. Негийг үзэл сонь дээрээ соголцсон, сониа буухаар хоголцсон гэчээр. Негийг үзэж гой санагдаж явж яснаа. Сондоо буунгууд хайчихал, нээшээ үсчээл. Ийм хүн л юмд хүрдэг. Бүгдийн зэрэг хөцөлтөд бүгдийнх нь ард гараад тууштай төлбөртэй явал болдгийм байх. Та мөнх Тэнгэртэй холбогдсноор одоо хамгийн том таны нээсэн өөртөө нээсэн зүйл юу вэ? Мөнх Тэнгэртэй холбогдсноор би бол тэндээс өгөгдөл гэдэг мэдээлэл гэдэг юмыг авч ажиллаж ахуй амьдрал дээр хэрглэж явна. Тэр мөнх Тэнгэр гэдэг бол өөрөө орчлонгийн мэдээллийн сан.
өнөөдөр номын сан гэдэг нэг мэдээллийн сан байна, их сургууль гэдэг нэг мэдээллийн сан байна, интернет гэдэг нэг мэдээллийн сан байна. Тэр үтгэл бидний удам гэн хормсоо мөртөл мэдээллийн сан байна. Бидний тарих хүртэл нэг мэдээллийн сан. Тэгээ хүнтэй ярилцсан гэдэг чинь тэр мэдээллийн сан гасна л суралцж чинь гэсэн үг. А гэтэл тав тэр өнөөдөр ярилцлах хүртэл яг тэр байхгүй. Тэгээ би ярихгүй бол миний тахинд байгаа мэдээлэл гарч ирэхгүй шүү. Тэгээ яг тийм. Тэгэхэр зэрэг орчлонд хүртэл өөрт нь мэдээлэл байна. Одоо шинжлэх ухаан цэцгийг судлаад цэцгний тухай бүх юмыг гаргаад ирж байна. Өө тэгтэл тэндээ талд нь очиод нэг уулыг судлаад уулын тухай бүх юм. Нэг одыг судлаад бүх юм. Тэгэхэр тэр навч цэцэг уул ус од нар сар бүгд тэр өөрөө мэдээллийн сан баг. Яг тэрэн шиг энэ бүх мэдээллийн санг нэгтгсэн том глобал ерөнхий нэг мэдээллийн сан байна. Тэрийг л монголчууд мөнх тэнгэр гэж хэлсэн байна. Түүнээс биш мөнх тэнгэр гэдэг бол ид шид далд хүч шүтлэг биш л ерөөсө биш. Мухарс үг бүрч биш. Тэгэхээр Чингис хаан мөнх тэнгэр гэж хэлсэн мөнх тэнгэртэй харьцаа тэндээс мэдлэг мэдээлэл аваад ашиглаж байсан баг. Тэгэхээр өнөөдрийн хүн төрлөختөн цаасан дээр хараар өчтсөн хэвлэмэл ном уншиж мэдээлэл авч байгаа, интернет орж уншиж мэдээлэл авч байгаа бол монголчууд мөнх тэнгэр